Сайн мэцгаана уу та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Цэк рүү эхлэхэд бэлэн боллоо. 1999 оны гигийн Валентины өдөр байв. Гэрлээд 9 жил болсон 35 настай Стив, 32 настай Кимберли гэх хос 8 настай нэг охинтой. Бага насны хүүхэдтэй гэр бүлийн амьдрал маш завгүй өрнөгийн адилаар тэд өнгөрсөн хугацаанд болзоонд явах найтгүй бие биедээ цаг гаргаагүй уджээ. Ингээд нөхөр Стив энэ жилийн Валентиныг зүгээр өнгөрөөж болохгүй гэж шийдээд хажуу айлынхаа Линда гэх эмэгтэй дээр очиж ихжээ. Би энэ жилийн Валентины өдрөөр их нэртэйгээ хоёулахнаа аймаараа манай охиныг харж өгч болох уу гэж гуйжээ. Линда агч зөвшөөрсөн. Ингээд тэд охиноо хөрш айлдаа үлдээж хоёулахнаа Валентина тэмдэглэхэр боллоо. Стив нэг шөнө 2 өдрийн аялал төлөвлөсөн бөгөөд их нэртэй зориулсан гинтийн бэлгэн нэвжээ. Хаана онох, орой олон юу идэх гээд бүх зүйлийг 7 хоногийн турш нууцаар бэлдсэн учраас Кимд ямар ч төсөөлөл байсангүй. Стив их нэртэй ганцхан зүйлийг анхааруулсан нь би чамайг маш гоё газар дагуулж явах болохоор хамгийн гоё хувцас бэлдээрэй гэсэн. Ким удаан хугацаанд өмсөөгүй шүүгэндээ хатгалсан гоё даашинз өндөр өсгийтэй өмсөд нөхрийнхөө машинд суусан. Явх замдаа Ким хаашаа явж байгаа юм бэ хэлчих гэж гуйсан ч Стив нууц очоод мэднэ гэхээс өөр зүйл хэлээгүй. Ким догтлохын зэрэгцээ баг зэрэг санаа зовсон. Учир нь Стив өмнө нь хизээж ийм аялал төлөвлөж байгаагүй болохоор хачин газар захиалаад бүх зүйлийг баллах үедээ гэхээс айжээ. 2 цаг орчим тавхисны эцэстед Мэриленд мужийн зүүн эрэгт орших Сент Майклс гэх жижигхэн үзэсгэлэнтэй далайн эргийн тосгонд ирлээ. Энэ тосгоныг тэд сайн мэддэг байв. Учир нь Кимийн төрсөн ах нь бас тэдний дотны найз хосууд амьдардаг болохоор байнга ирдэг. Тэд тосгонд хамгийн тансаг амралтын газар зааж өгч Стив захиалга өгсөн. Тэднийг амралтын газрын ажилтан ориглуун дарстай өгтөж гигийн Валентины баярын минь түргэе. Өнөөдөр та хоёр манай хамгийн тансаг өрөөнд хонно гэд тэднийг дагуулж явлаа. Тэдний хонох газар нь 506 дугаартай тусдаа байшин. Энэ амралтын газар нь хосуудын хувийн орон зай хүндэтгэж байшингуудыг зайтай байрлуулсан ба дотор нь ороход маш тохилог, дулаахан, цонхоор нь далайн харагддаг. Хамгийн сонин зүйл нь өрөөнд 2 тусдаа ор байсан. Валентинаар ирсэн мөртлөө яагаад 2 ортой өрөө захиалсан юм бол 9 жил хамт амьдрахаар ийм болт юм болов? Эсвэл өөр өрөө олдоогүй юм болов? Гэтэл тэд аялалд гарахаасаа өмнө бие биедээ гар өрөхгүй гэж тохиролцжээ. Учир нь тэдний гэрлэлт яг л нимгэн мөсөн дээгүүр алхаж байгаа юм шиг хэврэг байсан бөгөөд энэ аялал Кимийн зүгээс нөхөртөө өгч байгаа сүүлийн боломж байсан. Чи үнэхээр өөрчлөгдөж сайн нөхөрөө чадна гэдгийг надад харуул. 7 хоногийн дараас талах хэсгийг шийдэе гэсэн болохоор Стив ийм хичээл зүтгэл гарган аяллыг төлөвлөжээ. Тэгвэл хосууд яагаад салтын ирмэг дээр ирсэн бол тэд 20-од наснда танилцахад Стив 193 см өндөртэй булчинлаг өмнө нь Америк хөл бөмбөг тоглодог царайлаг залуу байв. Тэрээр Пенсильвани мужийн их сургуулийн оюутан байсан бөгөөд охидын дунд нэр үндтэйж түүний зан чанар гадаад төрхөөсөө тис өөр маш ичимхий, дугай, олон хүнтэй чимээ шуугантай газар дурггүй гэр амтай байсан. Стивд Майкл гэх дунд сургуулиасаа хойш найзалсан маш дотны найзуудаг. Тэд дунд сургууль, ахлах сургууль, бүр их сургуультаач хамт сурчээ. Стив дандаа гэртээ байдаг тул найз охинтой болох боломж бараг л гардггүй. Харин Майкл Стивээс арай өөр. Тэр Морн гэх сургуулийнхаа охинтой үргэлжлэх бөгөөд тэдний болцоо олгон дээр Стив дагаж явдаг байсан. Морнд энэ төвхтэй санагдаж нэг өдөр чи ч гэсэн найз охинтой олооч манай найзтай уулзаж үзэх үү? Хэрвээ та хоёр үерхэх юм бол Майкл бит хоёр ч гэсэн хоёулахнаа болцож заримдаа дөрүүлээ уулзахад сонирхолтой байна гэжээ. Стив ч зөвшөөрч Морны найз Кимберлитэй танилцахаар болов. Танилцаад үзтэл 20-од насны Ким Стивээс тис өөр, маш нээлттэй, шоуч охин байлаа. Түүний хамгийн дуртай газар нь шөнийн клуб. Хамгийн дуртай зүйл нь танихгүй хүмүүстэй танилцаж юм ярих. Байнга гадуур зугаалсаар агаад их сургуулиасаа хүртэл хөөгцөн. Ким өмнө нь бар клубт олон залуустай танилцжсэн ч тэд бүгдээрээ Кимийг хөнгөмсөг гэж харах. Эсвэл жоохон дотносоод ирэхээрээ өөр эмэгтэйтэй гараар нь тавьдаг байв. Ким Стивийг хараад өмнө нь уулзжсэн залуусаас тис өөр төвшний хүн гэдгийг зөнгөөрөө мэдэрсэн. Стив маш тайван, дулаахан, түшигтэй санагджээ. Би хаана баавгаа шиг авраг мөртлөө занан даруухан ичимхий байсан нь Кимийг татсан. Стив ч гэсэн өөрөөс нь тис өөр ирч хүчтэй цоглог Кимийг хараад миний амьдралын нар гэж зөнгөөрөө итгэжээ. Тэд үерхэх үед Кимийн өмнө нь үерхжсэн муу залуусаас ялгаатай нь Стив Кимийг хүндэлж, хайрлаж хизээж өөр эмэгтэйчүүд рүү хардггүй байв. Удалгүй Кимийн сарын тэмдэг ирэхээ болж жирэмсэн болсноо мэдээд Стив рүү залгаж яаралтай ярилцах хэрэгтэй нь гэхэд Стив юу болсныг ч мэдэхгүй. Арай надаас салгаж байгаа юм биш үсттэй гэж бодоод төгссээр очтол Ким жирэмсэн болсон тухайгаа хэлдэг. Стив маш их баярлж би аа болох нэ гэд Кимийг тэрвэд ямар ч асуудал байхгүй хоёлаа гэрлийгээд 1989 онд хурмаа хийжээ. Тэднийг танилцуулсан Майкл, Морн хоёр ч мөн гэрлэж хоёр шинэ гэр бүл байнга хамт аялж оройн ол идэж салшгүй найзууд хэвээрүүлсэн. Жирэмсэн байх хугацаанд Стив ихнэрээ алган дээрээ бөмбөрүүлдэг байв. Өглөө Ким манай хүүхэд овёос итмээрэн гинэ гэвэл овёос. Өнөөдөр бэкэнтэй бин идмээрэн гэвэл бин хийж өгнө. Ингээд 10 сарын дараа тэд хөрхөө охинтой болжээ.
Тэр үеийн Америкт ээж нь хүүхдээ харж аав нь ажилдаа явах нь түгээмэлсэн ч эхнэрээ гэрт хэцүү байгааг харсан Стив би гэртээ хүүхдээ хараа суусан ч болно. Эрэгтэй хүн хүүхэд харахад юу нь буруу гэж чи ажилдаа яв би охиноо харъя гэсэн санал тавьжээ. Ингээд Ким эмнэлэгт мэс заслын техникчээр ажилд орсон. Энэ нь Америкт маш тогтвортой өндөр цалинтай ажил. Стив Кимийг сургуулаа төгсөж диплом авахт нь гээд бүх талаар дэмжсэн тул Ким Холли Кросс эмнэлэгт амжилттай ажиллаж эхэлжээ. Өглөө ажилдаа явахын өмнө 193 см өндөртэй нөхөр нь жижигхэн охиноо тэрвээд биеийн хайрт өглөөний цай бэлдэж өгөөд орой ирэхэд нь инээмсэглээд өгдөг байсан. Охин нь жоохон томорч Стив гольфын талбай менежерээр ажилд орж тэд хоёулаа ажилдаг болсноор асуудал эхэлж Стивийн зам багаар өөрчлөгдсөн. Тэр угаасаа ч химээгүй хүн байсан ч одоо ажил гэр гэсэн тойрогторж гэрээсээ огт цухуухаа олов. Ким гадуур гарч найзуудтайгаа уулзах дуртай тэрээр гарахад буудан дээрээ зурагт үзэж сууж исэн нөхөр нь хэдэн цагийн дараа ирэхэд яг тэр байранда байшингийн нэг хэсэг болсон юм шиг сууж идэг. Ийм байдал нь Кимийн дургүй хүрэхээс гадна найзууд нь бүгд гэрэлцэн болохоор дандаа хосоороо уулзцаадаг байсан. Ким тийм уулзалтанд явмаар явж Стив байнга татгалзсан. Тэгвэл ядаж үзэсгэлээ үзье. Амралтын өдрөөр охиноо дагуулаад салхин гарыг гэж гуйсан ч үгүй гэдэг. Хэрвээ эхнэр нөхөр хоёулаа гэртээ явах дуртай хүмүүсээсэн бол энэ гэр бүлд асуудал гарахгүй байх байсан. Гэвч зан чанар нь өөр. Ким яаж ийгээд ятгаж гадагшаа гарахаар нөхөр нь дандаа дургуутсаж хурдан хармаар байна. Толгоо өгдөөд байна. Ийм газар яах гэж ирсэн гэх мэтээр уралдаг. Ким ийм занд нь дургүй байснаас гадна нэг талаараа нөхөр нь охиных нь аав болохоор Стивен сэтгэл зүйн эрүүл мэндэд санаа зовж эхэлдэг. Ихэвчлэн сэтгэл готролд орсон үед хүн архаг хэлбэрээр итгэхгүй хүсэл сонирхолгүй болдог. Тиймээс Ким Стивд эмчит үзүүлэх хэрэгтэй юм шиг байна. Хоёулаа хамт зөвлөгөө авахар явъя гэсэн ч Стив би зүгээр л чам шиг гадуур явах сонирхолгүй. Гэртээ байх нь надад тайван санагддаг. Надад эмчилгээ эрэхтэй биш. Зүгээр л хоёулаа өөр хүмүүс. Тийм болохоор надад ямар ч асуудал байхгүй гэж хариулжээ. Ингээд ямар ч эмчилгээ зөвлөгөө аваагүй. Эцэст нь он гарч 2 сар болоход Ким миний төвчээр энэ үрээд дуслаа. Чамаас болоод миний амьдралчаас итгэхгүй, утгагүй болж ийн гэд салах тухай хэлэх үед л Стив толгой руугаа хүчтэй цохиулах шиг болжээ. Өөрөөс нь болоод эхнэр нь аз жаргалгүй байгааг мэдчихсэн ч охин нь байхад эхнэрээ салах тухай ярина гэж төсөөлөөгүй тэрээр уучлалт гуйж өөрчлөгдөн гэж амлаад би чамд хайртай болохоор ганцхан удаа боломж олгооч гэж чин сэтгэлээсээ гуйснаар Ким 7 хоногийн хугацаанд өөрийгөө батал гэжээ. Энэ бүхэн Валентины өдрөөс яг 7 хоногийн өмнө болсон. Стив өөрчлөгдөж байгаагаа харуулахын тулд энэ аяллыг бүхэлдэн төлөвлөсөн ч Ким хоёулаа эвлэрээгүй байгаа болохоор 2 ортой өрөө захиалаарай гэсэн болохоор ингэж шийджээ. Одоо бүгдээрээ Валентины өдрөлгөө буцъя. Ямар ч тач энэ аяллаар тэд дахин шинээр эхэлж магадгүй гэсэн итгэл найдвартай амралтын байрандаа ирэхэд ширээн дээр хурмын урилга шиг карт байхыг харсан Ким юу болохыг асуухад Стив нэмсэглээд нээгээд үзгэдэг. Дугтуунаас уйлж буй сүд бүсгүй гэх нэртэй аллаг гэмт хэргийн нууцлаг төрлийн жүжигийн урилга гарч ирсэн. Энэ жүжиг нь амралтын газрын театрт болдог бөгөөд оройн хоолтой хамт ирдэг арга хэмжээ юм байна. Жүжигт хосууд хурмаа ээж, хурмын төгсгөлд сүйд залуу нэг хундаг ориглуунаар суухад тэр нь хортой ээж өгдөг. Энэ жүжигт үзэгчид оролцож хэн алуурчин болохыг жүжигчдтэй хамт хайдаг бөгөөд нээлттэй зан чанартай Кимд яг тохирсон сонголт байлаа. Ким яаж ийм юм бодож олдог байна гэд баярлсандаа үсэрч дэвхцсэн. Стивч дотроо Кимд таалагдах болов уу гэж санаа зовж исэн ч баярлж байгааг нь хараад эхнэрээ тэрвэн би гэр бүлээ аварлаа гэж дотроо боджээ. Тэд хувцас олж өмсөв театр руу ороход яг л хурмын ордон шиг дугуй ширээнүүдээр дүүрэн байв. Үзэгчдийн үүрэг бол жүжиг эхлэхээс өмнө хурмын цочид шиг хоорондоо ярилцаж арга хэмжээнд идэвхтэй оролцох. Ким үүнд бүрэн автаж хажуу талын ширээнийхэнтэйгээ нөхрийг нь алсан хүн хийм бол хадам ээж нь үү хуучин найз охин нь үү гэх мэтээр маш идэвхтэй хөвгчлөлтэй цагийг өнгөрөв. Жүжиг дуусгаад шөнийн 10 цаг өнгөрсөн байлаа. Цаг агаар баг зэрэг сэрүүхэн байх ба замдаа баар орж хэдэн шил шар ариг аваад 506 дугаарын байшин руугаа буцаж ирлээ. Гэртээ ирээд ундлахын хувцас өмсөж шар ариг уун тухтай цагийг өнгөрөв. Эхнэр нь Стивд энэ бол миний амьдралын хамгийн сайхан Валентин байлаа. Үнэхээр их баярлаа гэхэд Стив цаашдаа илүү хичээх болно гэж ярилцжээтэл Ким гинэд төр хүлээж гараа гэд угаалга өрөөр орсон. Хэдэн минутын дараа хаалга нэгтгэхэд тэр маш халуухан дур булаам харагдчихсэн. Шөнө дунд өнгөрч 1 цаг 30 минут болох үед амралтын газрын нэг байшингаас хар утаас авсаж байшингийн ойролцоо амарч исэн Филипп гэх үйлчлүүлэгч болон харуул 2 утаа гарч байгаа байшинд ирэхэд 506 дугаартай байшин байв. Үүдний хаалгыг нээх гэж оролцсон ч дотроосоо түгжээдсэн тул арын хэсэгт байх шилэн том тагтаар дотор юу болоод байгааг харах гэж оролцсон ч хар утаанд юу ч харагдахгүй байх ба сайн харуул шалан дээр 2 орны завсраар нэг хөл цохожив. Филипп шилэн хаалгыг татгаад нэг таланд түгжээгүй бага зэрэг нээлттэйсэн тул хаалгыг нээхэд доторх хар утаа гадагшаа хүчтэй савсаж Филипп хүн байна уу? Миний дууг сонсож гин үү гэж хашгирсан ч шалан дээр хөл ямар ч хөдөлгөөнгүй өстөрөв. Тэгвэл 506 дугаар өрөөнд яг юу болсон юм бол тэд аврагдаж чадсан юм болов?
Филипп харуул хоёр зориг гарган дотгошоо орж нэг хөлнөөс нь бариад хаалга руу хамаг хүчээрээ чирч эхлэв. Насанд хүрсэн хоёр эрэгтэй хүн нийлээд ч дийлмээргүй. Маш үндээсэн ч арай гэж байшингаас гаргах үедээ л тэд шалан дээр хэвтжсэн хүн аль хэдийнэ амьсгал хураасан байгааг мэдсэн. Учир нь хөлн зүгээрээс нь бэлхүүснээс дээш цээж толгой хэсэг нь танигдахын аргагүй нүүрс солтлоо шатсан байлаа. Яг энэ мөчөд зочид буудлын лобби руу нэг эмэгтэй яаран орж ирээд ажилтнанд цагдаа дуудах хэрэгтэй. Манай өрөөнд гал гарсан бололтой. Дотор нөхөр маань унтж байгаа гэж хашгирсан эмэгтэй бол Ким байлаа. Удалгүй цагдаа гал сөнөгчөд хэрэгэн газарт ирж гал дэрнээс эхэлж гарсан гэж дүгнэв. Стив унтлагын хувцастайсан бөгөөд цамц нь баг зэрэг шуугдсан, гарын дээшээ өргөгцсөн байгааг харуул магадгүй цамцаа тайлгаж исэн юм шиг харагджээ. Доод би энэ гайгууч дээд хэсэг нь маш хүн түлэгдсэн байлаа. Ачирхалтай нь Стивийн хэвтжсэн орол тасаар болтлоо шатснаас биш хажуу талын ор улан ширээс хандал зүв зүгээрээ. Орны дэргэж шар аригны шилнүүд нэг ширхэг дутуу татсан тамхины иш плей бой сэтгүүлээсэн. Цагдаа нар Кимээс юу болсныг асуухад жүжиг дуусаад бид өрөөндөө ирсэн. Ирэх зандаа баарнаас шар ариг авч ярилцаж суусан. Стив жүжиг үзэж байхдаа ч ирээд ч ганцаараа шар аригууч энэ аяллаар бэлгийн харьцаанд орохгүй гэж тохиролцсон мөртлөө согтоод над руу дайрч бид маргалцсан. Сэтгэл санаа муу байсан болохоор би шүн цүнхээ аваад машин руугаа явсан. Намаа гарахад Стив орон дээрээ хагас тавтай байдалтай тамхи татангаа сэтгүүл үзээд үлдсэн гэдэг. Цагдаа нар Кимээс хаашаа явсныг нь асуухад ойролцоо амьдардаг найз Майкл Морн хоёр руу явах гэсэн ч замдаа цаг гаруй төрж эцэст нь тэднийхийг олж чадалгүй 1 цаг 30 минутын орчимд амралтын газар буцаж ирээд хаалга тогтсон ч хариу өгөхгүй байсан болохоор арын тагтны цонхоор хартал өрөө тэр чигтээ хар утаа болсон байгааг хараад лобби руу гүйж тусламж хүссэн гин. Цагдаа нар эхлээд Стивийг согтуудаа тамхи татчихад дээрээ шатааж угаартаж өгсөн байна гэж таамагласан ч хэрэгэн газарт ирсэн найз Морн нь Кими харин дэргэлзэж яагаад над руу залгаагүй мэ? Би чамд замыг чинь заагаад өгөхөөс штэ гэхэд Ким хитрхи орой болсон болохоор та нарыг сэрэхээс санаа зовсон гэж хариулсан. Морн дотроо шүн уцтгаас санаа зовсон мөртлөө шүн дунд яаж гэрлүү явна гэж утсан юм бол гэж гайхдаг. Мөн Ким энэ авийг маш сайн мэддэг. Ах нь хүртэл ойрхон амьдардаг байтал гинэт замдаа төөрнө гэдэгт хинч итгэсэнгүй. Ингээд цагдаа нар Стивийн найзууд болон хамт олонтой нуулзахад тэд нэгэн дугаар Стив тамхи огт татдаггүй. Үнтэй тансаг тамхи санал болгосон ч татгалздаг хүн байсан бөгөөд их нэртэй зориулсан энэ чухал аяллаа согтож баллах хүн биш гэдэг. Удалгүй Стивийн шүүх эмнэлгийн дүгнэлт гарч бүх хүмүүсийг шоконд оруулсан. Галд өртсөн хүний цуснд угаарын хийхээр агуулгаддаг бол Стивийг хэвэн гарчээ. Мөн түүний мөгөөр зоолоо маш цэвэрхэн ямар ч хөө тортог байсангүй. Энэ нь Стив гал гарахаас өмнө аль хэдийнэ өгсөн байсан гэдгийг баталдаг. Мөн Ким нөхрөө маш их уусан гэж хэлсэн боловч Стивийн цуснд алкогольны хэмжээ 0% буюу огт цогтууруулах ундаа хэрэглээгүй гэж гарсан ба жүжиг үзчихсэн бусад зочид Стивийг гууж яхахыг хараагүй гэдгийг хэлсэн. Цагдаа нар Кимийг дуудаж нөхөр чинь тамхи татдаггүй бас цуснд нь алкогол огт илрээгүй. Гэтэл та түүнийг согтуу тамхи татчихсан гэж яагаад худлаа хэлсэн юм бэ гэж асуухад Ким гайхсан царай гаргаж тэр үнэхээр их уусан байж боломгүй юм а гэж зүтгэсээрэлээ. Тэгвэл Стив яаж өгсөн юм бол Ким нөхрөө алсан уу? Эсвэл өөр хэн нэгэн байсан уу? Цагдаа нар нөхөр чинь үнэхээр согтуу байсан уу гэж дахин асуухад Ким тийм ээ би юу ч ойлгохгүй байна гэдэг үгийг л уйлж тавцаараадаг. Цагдаа түүнээс нууц амрагтай юу гэж асуухад надад нөхрөөс маань өөр хинч байхгүй гэж хариулсан ч Кимийн амьдралд нөхрөөс нь бусад бүх хүн мэддэг нэгэн залуу байлаа. Хэрэг гарахаас 3 сарын өмнө буюу 1998 оны 11 сард Кимийн найз Жэни хурмаа ихэр болж Ким туслах явцдаа Жэнигийн хамаатан өөрөөсөө 10 настай дүү Брэд Винклер гэх 23 настай тэнгисийн явган цэрэг залуутай танилцжээ. Тэд анх Жэнигийн хурмын дээр танилцаж удалгүй бие биедээ татагдан нууцаар харьцаж эхэлсэн. Жэнигийн гэр бүл баалсараараа явхдаа хүүхдээ Брэдэд үлдээсэн бөгөөд Ким би хүүхэд асрах туршлагатай гэж туслах нэрээр Брэдийн гэрт байнга очих болжээ. Тэд Жэнигийн эзгүй гэрт яг л шинэхүү осууд шиг авирлаж дотн харилцаанд орсон байна. Ким энэ нууцаа хадгалж чадалгүй найз нөхөд тэр байтугай Жэни түртэл би нэг залуутай зугаацж байгаа гэж ярьдаг болсон. Жэни энэ болгоныг нь мэдээд уурлаж чи нөхрөө яах гэж байгаа юм бэ? Эсвэл салаад над харилцаагаа үргэлжлүүл гэхэд Ким Стив салахыг хизээч зөвшөөрөхгүй. Тэрний оронд түүнийг алсан нь хамаагүй амар. Стив сэтгэл готролтой болохоор эм тариагаар алчих юм бол хинт сэжгэлэхгүй. Бас би $400,000 даатгалын мөнгө авна. Тэр тамхи татдаггүй ч би түүний нэрээр тамхичдад зориулсан амь насны даатгал хийлгэсэн байгаа гэж Жэнид ярьжээ. Хэрэг гарахаас 2-7 хоногийн өмнө Ким бааранд ажлынхантайгаа ууж байхдаа саяхан нөхөртөөгөө унтсан чинь үнэхээр заваан байсан. Бөөлж шахсан. Үхээсээ. Манай амьлагт хэрэгэлдэг булчин сулруулагч бодисэдэг. Тэрнээс тарих юм бол 4-6 секундын дотор бүх бие нь мдээгүй болж их хэмжээгээр тариул үхдэг гэсэн. 90 онд үнийг илрүүлэх боломжгүй байсан юм байна.
Булчин сулруулагч тарьж алаад дэрэн дээр нь тамхи тавьж гал гаргах юм бол яг л галын ослог шиг харагдана гэж ярьжээ. Стив энэ бүх аимшигтай төлөвлөгөөг огт мэдээгүй. Ким гинэт түнд 1-7 хоногийн хугацаа өгье. Өөрчлөгдөхгүй бол сална гэж хэлэхэд Стив маш их баярлж боломж олгосонд баярлаа гэд бүх ажил томилдоо цуцалж сэтгэл готрлын эмээ ууж эхнэртэй хайрын цагтл бичин Валентины баярт бүх сэтгэлээ зориулжээ. Бүр Кимийн найзууд руу залхаж юу авч өгвөл баярлах бол гэж асуусан. Стивийн хувьд энэ 7 хоног өөрчлөгдөх хугацаа байсан бол Кимийн хувьд нөхрөө алах бэлтгэл ажлын сүүлчийн 7 хоног байжээ. Хэрвээ нөхөр нь өгчих юм бол таалтын маргаангүй болно. Хүүхдийн асрамжийн эрхийг бүрэн авч эцэгтэй нь уулзуулах гэж төвөг удахгүй. Мөн $400,000 даатгалын мөнгө авна. Ким яг энэ төлөвлөгөөнийхөө дагуу Стивийн цуснд булчин сулруулах тариа тарьж дараа нь хэргийн газарт тамхи, порно сэтгүүл тавьж гал гаргасан байх магадлал маш өндөр байлаа. Цагдаа нар Стивийн өдрийн тэмдэглэлийг олсон бөгөөд тэнд Ким намайг өөрт нь ямар их хайртайг мэддэггүй юм шиг байна. Би түүнд үнэхээр хайртай. Гэрэлтэй аврах энэ боломжийг алдахгүй гэхээс маш их айж байна. Энэ бүхэн миний сэтгэл готрлаас л боллоо гэж бичсэн мэжээ. Валентины өдрөөс ердөө 1 хоногийн өмнө буюу алга болохын өмнөх өдөр Ким найзуудаа Брэд хоёр зүгээр л зугаацж байгаа гэж хэлсэн ч цагдаа нар Брэдийн гэрт очиж шалгахад Ким түүнд маш олон хайрын цагтл бичсэн байв. Брэдийг ажилдаа авах оронд Ким түүний гэрт Валентины бэлэг болон цагтл үлдээсэн. Тэнд Брэд энэ бэлгийг өөрөө өгмөрөөсөн ч ажилчин их байгаа болохоор өөр арга байсангүй. Чиний хийж байгаа зүйлээр би бахархдаг. Чамайг маш их санаж байна. Удахгүй уулзна гэдэгт итгэлтэй байна. Валентины баярын минь төргий. Би чамд маш их хайртай. Хайр олон үнсэл дэлхий Кимээс гэжээ. Цагдаа нар Брэдийг байцаахад би зүгээр л зугаацж байсан. Түүнтэй хамт амьдрах бодлого байгаагаа тодорхой байсан гэж мэдүүлжээ. Брэд тухайн үед цэргийн томилдоор өөр газар байсан учраас Стиви эрэгт холбоог нь батлагдсан. Ингээд цагдаа нарын анхаарал дахин Ким рүү шилжиж хамгийн түрүүнд Ким нөхөр маань тамхи татчихсан гэж хэлсэн болохоор хэргийн газар байсан Backwoods брэндийн бүдүүн сигарыг хайж эхэлдэг. Тэд Кимийн гэрээ ойролцоох 26 дэлгүүрийг нэг бүрчлэн шалгаж үзэхэд нэг дэлгүүрийн худалдагч Кимийн зургийг хараад шууд таньж энэ эмэгтэй 2 сарын 13-нд Валентины өмнөх өдөр ирээд сигар олон шар ариг худалдаж авсан. Тэр маш бүдүүлэг зантай байсан болохоор би түүнийг тод санаж байна. Үсний чи өнгө гоё юм а буцнуу гэж асуусны төлөө уурлаад үгүй миний төрөлхийн үс гэд гараад явсан гэжээ. Энэ бүдүүлэг зан нь түүнийг баригдах гол сэжүр болсон. Учир нь түүний авсан сигар хэргийн газарт олцсон сигартай хамт төрөл бүр үнийн шошгоны бэхээрээ хүртэл яг таарчээ. Мөн зочид буудлын менежер цагдаа нарт хандан манай буудлын дээрх хүнжилгээд бүгд галт төсвөртэй дээд зэргийн материалаар хийгдсэн. Ганц сигар тавиад ингэж бүхэлдээ шатах боломжгүй. Заавал ямар нэгэн шатах бодис цацжээж л гал гарах боломжтой гэдэг. Цагдаа нар Кими авсантай яг ижилхэн сигар худалдаж аваад дэрэн дээр тавьж үзтэл сигар нь бөөрийнхээ учраас дэрэн дээр тогтохгүй өнхөрч унах ба арай гэж тогтоогоод гал гаргаж үзэхэд дэр нь баг зэрэг харлахаас үрзүйл болсонгүй. Сүүлдээ хэд хэдэн сигар зэрэг шатаасан ч гал гарсангүй. Энэ нь Кимийн нөхөр маань тамхи татчихад санамсаргүй гал гаргасан гэх мэдүүлэг худлаа болохыг бүрэн баталсан. Цагдаа нар Кимийг дахин дуудаж нөхрийн чинь цуснд алкогол илрээгүй бөгөөд таныг тэр сигарыг худалдаж авсныг гэрчлэх хүн байгаа. Дээрээс нь нөхөр чинь тамхи татдаггүй гэсэн. Өөрөө Брэдтэй ямар холбоотой вэ гэж асуухад Кими хамаг биеийн суларч өнөө орой охиныхоо царайг харчаад ирж болох уу гэж асуухад цагдаа нар зөвшөөрсөн ч тэр гинэт бодлоо өөрчилж би мэдүүлэг өмгөөлөгч авах хэрэгтэйгээд дуугаа ураадаг. Ингээд маргааш нь мэдүүлэг авахаар болж тэр шөнө Ким найз Миллертэйгээ хамт онохоруулжээ. Гэтэл Ким угаалгын өрөөр ороод гарч ирсэнгүй. Миллер санаа зовж хаалгыг хөвлөд ортол байрны хажууд ухаангүй өвтөх ба хажууд нь тайвшруулах юмны хоосон сав байв. Тэрээр амиа орлогыг оролцсон юм шиг харагдсан тул яаралтай тусламжийн тасаг түргэгцэн ч шинжилгээний хариу зүгээрсэн бөгөөд түүний уусан зүйл аспирин байсан ба зүгээр л жүжиглсэн байжээ. Прокурорууд Ким нөхрөө бэлгийн харьцаанд орохоор уруу татаж Стивийг цамцаа тайлгаж явах хамгийн эмзэг анхаарал суларсан үед түүний хүзүүрөө булчин сулруулагч тарьсан. Стив 4 секундын дотор хөдөлж чадахгүй болж 9 жил хамт амьдарсан эхнэр нь өөрийнх нь бие рүү шатах бодис цацаж юу ч хийж чадалгүй харсаар амьсгал хураасан гэдэг. 1993 оны 3 сард Кимберли шүүхээс хүний амь нас хөнөөс эргээр бүх насаар нь хорхиол галдан штаас эргээр 30 жилийн хорхиол оноожээ. Тэрээр хэд хэд удаа давзаалцсан ч бүгд няцаагдсан бөгөөд дараа нь шоронд байхдаа найз руугаа уцтаж нөхрөө алснаа хүлээн зөвшөөрсөн гэдэг. Хамгийн сүүлд 2016 онд Ким Мэриленд мужийн шоронгоос Вашингтон Пост сонин цагтл бичсэн байна. Тэрээр шоронгийн шин журамд гомдлож охин маань 3 цаг машин барьж ач охиныг маань дагуулад ирэхэд шин журмын улмаас би ач охинтойгоо уулзах чадсангүй. Бид гинт хэрэг үйлснэ нүнэж эмэгтэй хүн их хүн хэвээрээ хүүхдүүд ач нарыг маань ядаж тэрвүүлж ил та гэсэн захаа бичжээ. Кимерли өөрийнхөө үйлсэн аимшигтай эрхийг мартаж зөвхөн өөрт тулгарч байгаа хүний эрхийн асуудалд гомдлсоор өнөө хүртэл ялаа эдэлж байгаа.
Нөхрийнхөө чин сэтгэлийн хайрыг даатгалын мөнгө, нууц амраг хоёроор сольсон түүний түүх ингэж төгсжээ. Хэрвээ тэр нөхрөө халаагүй байсан бол охиныхоо урманд очиж агчнараа хүснээрээ тэрвэрч жирийн нэг Америк хэмээн шиг амьдарч болох байсан ч өөрөө халуурчин болох шийдвэрийг гаргасан. Дараа нь Кимтэй хамт ажиллаж исэн хүн мэдүүлэг өгөхдөө 14 жилийн өмнө Виржиниад Луурийн иргээр баригдчихсэн нэг хүн манайд ажилд орсон. Ким түүнийг хувцас хөрөнд дуудаж манай нөхрийг алж өгч чадах уу гэж асуугаад $50,000 санал болгосон. Тэр ажилтан тоглоом гэж бодоод юун хөсний алуурчин бэ? Чи өөрөө мис заслын өрөөнд ажилладаг юм чинь тентхийн эм тариагаа ашиглаад алчиж болохгүй мүү гэж тоглож хэлсэн нь Кимийн төлөвлөгөөг улам баталгаажуулж өгсөн. Тэр ажилтан дараа нь би л түнд сэтэл өгчлөө гэж маш их гэмсэн гэдэг. Мөн нөхрийнхэн цогцыг байшингаас чирч гаргасны дараа Ким нүрийг нь харна гэж зүтгэсэн. Хүмүүс хэрэггүй гэж хоригосон ч заавал нөхрөө мөн эсхийг харах ёстой гэд харсан. Цагдаа нарын үзэж байгаагаар тэрээр хүзүү эсвэл толгоор нь тарьсан тариурын мөр галт бүрэн шатж үгүй юу гэдгийг шалгах зорилготой байсан баг гэдэг. Шүүх хурлын явцад шууд нотлох баримт олдоогүй ч эргэн тойрны хүмүүсийнх нь маш тодорхой мэдүүлгүүдээр үндэслэн тангарахны шүүх түүнийг гин буруутай гэж үзсэн. Сүүлд нь тэр хэрэгээ үлээж бүх хэрэгэлзээг тайлсан байна. Өнөөдрийн иргэн маань энэ үрээд дууслаа, сувгтаа лайк болон subscribe дарахаа бити мартаарай. Дараагийн бичлэгээр уулзтлаа. Түр баяртай.